Өнөөдрийн сайд сумын базар нарын гишүүд Дорногов хинди амьгт ажиллалаа. Макийн хугацаавын цементийн үйлдвэр болон Мон полимет цементийн үйлдвэрүүд дотоодын хэрэгцээгээ бүрэн хангах хэмжээний үйлдвэрлэл явуулж байна. Мөн Доншайн газрын тосолборлох үйлдвэр Бадрах энерги зэрэг компаниудад ажиллаж зарим асуудлыг нь шийдвэрлэлээ. Барилга байгууламж бүтээн байгуулалтын ажил эхлэж байгаа энэ үед барилгын гол материал болох цементийн хоёр үйлдвэрт ажилласан юм а. Макийн болон Мон цемент үйлдвэрүүд нь жилдээ 1 сая тонны цементийг үйлдвэрлэж байна. Мон цемент үйлдвэрийн тухайд 170 гаруй жилийн нөөцтэй ус баг ашиглахын тулд нүүрс боловсруулах, цемент үйлдвэрлэх шин технологи буюу хуурай аргын технологиг ашиглан илүү дэл дулаанаар эрчим хүч үйлдвэрлэн ажиллаж байгаа анхны эко үйлдвэр юм байна. Гэвч манай улсын хамгийн том хоёр цементийн үйлдвэрүүдэд толгомдох асуудал ижил байгааг хэлж байла. Үйлдвэрлэгчдэд хамгийн том тулгарч байгаа асуудал бол төлж түүхийд цахилгаан эрчим хүчний үн тарифын одоо огцон өсөлтийн асуудал бол хамгийн өндөрлөлтэй байна. Өнөөдөр 13-4 оны үед бид нар анхны техник эдийн засгийн үнслэх хийснээс бас гол түүхийн хэдүүдийн одоо үн тариф 30-50% өссөн. Хоёр цементийн үйлдвэрийг бас ашиглаж босоо тэнхлэгийн хурдны зам тавина гэсэн юм одоо ерөнхийлөгч бол ийм саналтай байгаа. Таван толгой зүүн баян ханг мандал гэсэн ийм төмөр гурвалжин ийм төмөр зам тавигданаа. Ингэснээр бол Монгол улс бол хоёр том одоо гарцтай болно. Тэвэрлэлтийн асуудал хүндхэн байгаа энэ үед төмөр зам шинээр тавих ажлыг эрчимжүүлнэ гэдгээ тус аймгаас сонгогдсон гишүүн хэлсэн юм. Уулуурхан сайдыг арилж байх үеэр олборлолт явуулж байгаа компаниудад татвартай холбоотой асуудлууд гарч байгааг хэлж байла. Тухайлбал ашигт малтмлын нөөц ашигласны татвараас орон нутагт 30% нь үлдээх нь зүйтэйг онцолж байла. Орон нутагт бид нар энэ газрын төснөөс болон уулуурхаас олж байгаа орлогыг бас 30% нь сногдох одоо хувийн хүрттэг ингээд дэрэгд нь эндээ бас сэтгэл хангалуун хүртээмжтэй одоо байдал байна гэдэг бол үндсэн одоо гол одоо ажлын нэг мэдээж одоо сэтгэл хангалттай байна гэдэг нь уулуурхан салбарыг дэмжих гол нөхцөл болно. Тэндээсээ хувийн хүртээж өөрсдийнхөө одоо амжиргааг дэмжсэн аж амьдралаа дэмжүүлсэн ийм одоо байдал руу бид нар орох ёстой. Энэ бол дэлхийн стандарт. Мөн Монгол улсын ураны ордын 50 гаруй хувийг эзэмшиж байгаа Бадрах энерги компанид ажиллалаа. Тус компани 66% Япон, Франц улсууд Арава компаниар дамжуулан эзэмшиж байгаа бол Монгол улс 34% нь эзэмшин хамтарсан компани байгуулсан. Одоогийн байдлаар бэлтгэл ажил хангагдаж байгаа тул ирэх 10-р сараас туршилтын ажил эхэлж 2021 оноос эхлэн үндсэн олборлолт үйлдвэрлэлийн ажилдаа орох төлөвлөгөөтэй байгаа юм байна.